Mano? Oi. Oh, mano, sorry, que te dê? Mano, que é? Sorry, que te dê? Sorry. Sorry, que te mano? Mano. Tá, o teu nome de corgi, sacamos nota. Tá, vamos ver. Tá, tenta que o teu nome esteja, o teu matra tos, o teu stand, tu te dê, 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 tu За энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайр тохин цэвэлмагаас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. Охиныхон илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээм сонсох боломжтой байна уу? Чиний. Охиныхон илгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Та гар утсаараа сонсоорой. За. Юу нэмэн хайртай ээжтэй энэ хөө сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний ээж сайхан амарсан уу таньда? Мартын амны баярын мэндийг охиныхын зүгээс хүргэж байна. Аз жаргалын амин төлхөөр ажлал харийн арван ундраг итгэл сэтгэлийн нандин эрдэнэ. Хүний ертөнцийн гэрэлгээ хүн цэцгийг ургуулагч сайхан ээжтэй баярын мэндийг хүргэе таньда. Охин хязгааргүй хайртай шүү. Ээжээр үргэлж бахархаж явдаг шүү. Арыг минь бат тааж гурван хүүхдийг минь харж байгаад охин чин сэтгэлээсээ ээжтэй баярлдаг шүү таньда. Ирүүлэнх энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ ээжтэй мөн хоёр охиндоо хоёр бэрдэ Бүгд эмэгтэйчүүдтэй Мартин Эмний мэндийг хүргье гэдэг. Аа дуучин болор туйгийн дуулсан эхийн залбирал хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа маа. За хоёлаа дуугаа сонсоод иргэд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. Аа. Мартин эмнийг тохиолдуулаад хайртай ээж сүрэндээ хайрт охин цэвэлмагаас нэлгэсэн мэдчилгээг дөнгөц цаврыг дууслаа. Заргад сүрэгчдэг олбогдээ байна уу? Байна уу? За, хоёулынх нь яриа бичлэг болоо үлдхийн энэ хүмүүч танд хайртай охиндоо бас хандаад хэлэх үг байгаа болоо? Ой, ээж маш баа, маш хөөр баа.
Өмнөдөө бас Мартин эмэгтэйчтэй баярын мэндийг хүргэе. Тэгээд үргэлж үргэлж зовхтой сайн дээр гэж хэлээ. За тэгэлгүй яхав. Таны амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдэйг үсэ. Таны минь амьдрал үргэлж аз жаргалаар дөөрөн байг. Та минь биесээ мадараа уртнасалж удаан жаргахыг таньдаа хүсэн өрөөё. За за баярлаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяр та. За баярлаа. Хүмбэрхэнд баярлаа. Аз жаргал бэлгэлсэн.